Монголын төгс сурал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монголын төрт ясны уламжлал түүхэн сэтгэлтнүүдийн тухай асуудлаар ярилцах болно. Чингис хааны алтан сургаалаас Таян дэлхийг төвшөлтгөн зас сугай гэхэл даяар олон иргэнийг уран эйдүүлэг түн дэлхийн хүмүүн овныг эйдүүлэг хүл далай их сэтгэл итгэлийг олохтун. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож буй зочдоо танилцуулъя. Монгол улсын 17-р гэрэнгийн сайд Монгол улсын гавьяат эдийн засагч доктор профессор Ямсүрэн. Монгол улсын шинжлэх ухааны академийн төвх хөсөлтний зөв хөрөлөнгийн хэрэгүүл хэрдэм шилжилгээний ажилтан доктор профессор Цолмон. Монгол улсын шинжлэх ухааны академийн философийн хөрөлөнгийн хэрдэм шилжилгээний ажилтан шинжлэх ухааны доктор Цанжид хүрэлцэж ирсэн байна. Тэгэхээр ер нь энэ 20-р зууны Монголын шинжлэх ухааны ялангуяа түүх нийгмийн ухааны салбарын судалгаанд энэ төрийн тухай ойлголт, төрт ёсны тухай судалгаа, төрийн зөвлөлтнүүдийн тухай асуудлыг хэрхэн одоо судалсан тухай эхлээд Цолмон доктор та манай үзэгчдэд танилцуулах уу? За, баярлалаа. Ер нь монголчуудын төрөө хөндлөх, дээдлэх, төрт ёсны уламжлал судлах, одоо хойч үедээ бичиж тэмдэглэх одоо ажил нь бол нэн эрт үеэс эхэлж түүхэн сурвалжаар уламжилж явсаар өнөөгийн орчин үеийн шинжлэх ухааны үүднээс судлахад одоо анх судар бичгийн хүрээлэн байгуулагдсан тэр үеэс л Монгол улсынхаа төрт ёсны түүхийг сэргээх, түүнийг үндэслэн байгуулагч эзэн Чингис хааныхаа одоо түүхт газруудыг олж судлах, улс орныхоо төлөө өөрийн ам биеийг хайргуу тэмцэж явсан зүтгэлтнүүдийн тухай намтар түүхийг тодруулах, судлах энэ ажлыг бол хэлсэн байдаг. Чингис хааны алтан сургаалаас нэг сэтгэлтэй, нэг тэргүүнтэй яваарай. Улсан аврыг гэвэл үндсэн авраарай. Үндсэн аврыг гэвэл сэтгэлийн авраарай. Тэр Цанжидугаас олон жил одоо та Монголын төрт ёс, төрийн институт энэ төрийн одоо онлын тухай судалгаа хийж байна. Энэ судалгааны үр дүнгээсээ бас манай үзэгчдэд танилцуулж ер нь төрт ёс гэж юу вэ? Төрт ёсны уламжлал гэж юу вэ? Төрт ёсны уламжлал шинжилгээний харьцаа гэж юу вэ гэдэг тухай бас үзэгчдэд баг танилцуулж өгөө. Ерөнхийдөө төрт ёс гэдэг ийм ойлголт нэр томьёо бол янз янзын хэлэнд байна л да. Орос, Англи, Герман гэд. Тэгэхдээ ер нь төрт ёс гэж юу гэлдэг юм бэ гэдэг талаар бол судалсан явдал дэлхийд ихэнх их ховор юм байна. За манай оронт ч одоо бас ховор. А тэгэхдээ маш их өргөн дэлгэр хэргэлдэг. Хүн болгол ярьдаг. Хүн болгол ярьдаг. Тэгвэл дэлхийн дахинд байгаа юмнаас авч үзэх юм бол энэ 20-р зуунд их олон улс орон тусгаар тогтнож, колонийн дарлалаас гарч энэний дараагаар ер нь тухайн одоо нийгэмлэгийг бие даасан улс гэж үзэхгүй байх уу гэдэг талаар олон улсын эрхцүүд бол одоо тодорхой ойлголтууд байдсан юм байна. Одоо жишээ нь газар нутгтай байна, хүн амтай байна. За тэгээд төрийн үндсэн критериудыг хангасан гэж тийм. Тэгээд одоо бас нэг чухал юм байгаа юм. Тэрний үгээр олон улсын одоо харилцаанд орох хариуцлагатай төвшөнд хүрсэн тийм эргэн шилтэй байна уу юу гэж. Тэгэхээр энэ бол тэр төрт ёсыг судлахад бас нэг жаахан тийм гарааны одоо цэг болж ийм зүйл юм л да. Миний ойлгож байгаагаар төрт ёс гэдэг бол улс төрийн талаар зохион байгуулагдаж улс төрийн бие даасан одоо нийгэмлэгийг байгуулж байсан ард түмний түүх соёлоор илэрхийлэгдэж байгаа тэр уламжлалыг бол төрт ёс гэж хэлнэ гэж ерөнхийд нь ойлгож болмоор юм шиг байгаа юм. Тэгэхээр ийм төрт ёстой ард түмэн бол одоо нэгдүгээрт одоо тусгаар тогтносон олон жилийн түүхтэй. А нөгөө талаар бол ямар нэгэн одоо шалтгааны улмаас тусгаар тогтнол алдсан байж болох боловч эргүүлээ тогтоох төр улсаас эргэх төр ёсоо тогтоох тийм
юм нь бол оюун санаанд нь хадгалагдаж байдаг байх нь л дээ. Тий. Тэгэхээр генийн төв шинжтэй тийм ээ. Тий. Жишээлх юм бол одоо Израилуудыг авч үзэж болно тийм үү. Тэгэхээр хэдэн жил одоо төрүүлсгүй байлаа. Бүр хилээж алдаж байсан. Тий, бүр хилээж алдаж байсан. Дэлхийн олон оронд байж байсан. Тэгсэн мөртлөө тэр улсаас эргэж чадсан. А гэтэл цыгаануудыг аваад үзэхэд мөн дэлхийн маш олон оронд байдаг. Тэгтээ тэдэнд бол жишээ нь цыганы нэгдсэн улс байгуулъя гэсэн тийм одоо ойлголт юм уу хүсэл эрмэлзэл байхгүй шүү дээ. Энэ бол төрт ёсны уламжлалгүй байгаагийн шинж юм. Тэгэхээр дэлхийд дахинд бол 220 гаруй улс байна. Энэ улс дотор бол төрт ёсны уламжлалтай их цөөх юм. Япон, Хятад, Армян, Грек гэдэг одоо цөөхөн гэдэг улсыг бол 4-5 мянган жилийн одоо төрт ёсны уламжлалтай гэж ингэж үздэг. А бид хэрвээ хүн нүгэ одоо Монгол улсын одоо өвөг дээдс гэж ингэж үздэг юм бол Монгол улсын одоо төрт ёсны уламжлал бол хамгийн наад зах нь 2000 жил. А цаашлуулаад хэлбэл 3000 жил хүрнэ гэж бодож байгаа. Центр Сима Циан гэдэг нөгөө гятын төвч Күннүүгийн тухайн номонд бичгтээ ер нь Шүнвэгээс Түмэн Шанвэг хүртэл одоо юунод Күннүүчүүд бол одоо 1000 жил нэг дээрдэж нэг дордож явж одоо Түмэн Шанвэг хүрсэн гэж. Тэгэхээр Түмэн Модон Шанвэг манай эртний өмнөх 209 онд хаан суугаад аав нь тэрний өмнө Түмэн Шанвэг байсан гэж бодоход тэр болтол одоо 1000 жил явсан байна шүү дээ. Тийм учраас монголчууд бол одоо төр ёсны их ариун уламжлалтай. Чингис хаан маань ч гэсэн ер нь күнү бол одоо манай дээд өвг гэж ингэж ойлгож ирсэн. Одоо та бүхэн мэдж байгаа Чанчин бомбод битсэн одоо загталдаа одоо манай Шанивгаас хойш 1000 жил одоо ийм олон ийм том одоо улс хөрнийг байгуулж байсан төвхгүй юм а гэж хэлсэн байдаг шүү дээ. Одоо би нэг тийм соёлгээ судалгаа хийж ин л да. Ингээл аваад үзэхэд ер нь одоо эрийн гурван наадам, дуу хөгжим, төрийн ёслол, ёс бүх юм бол тэр хүнөөгөөс л эхлэлтэй байна. Тийм учраас бид бол одоо 2000-аас 3000 жилийн одоо төрт ёстой улсаа гэж ингэж хэлж бодож болов бардаагаар болох юм. Чингис хааны алтан сургаалаас шатралн явж хүчээ өгсөн бол сарсан дээлтдэж суудлагч ноён босго төр ёсны олсыг цэцтэйс асууж сургатун хайнсан дээлэн явхад хашим яруу мэд ханилэн яв харитан дайрсан луга харуулдахад хатцаг шувуу мэт яв. Эвийн хаан засаг залваас төмөнд үлцээ. Тэгэхээр үнэхээр сүүлийн үеийн судалгаанууд бол бас л тэгж хэлж байгаа юм л да. Ер нь хүрлийн үед төрт нүүдлчдийн төр ёсны төрт улсын уг суурь болол тавигдсан юм биш үү гэдэг асуудал. Хэдийгээр нөгөө түүхэн сурвалж байхгүй зөвхөн археологийн дурсгал дээр явж байгаа учраас ингэж харагдаад байгаа. Чинчт. Гент нэг хүн хаан болоод шанив болоод тэгээ төр бас байгуулчихж байгаа юм биш шүү дээ. Энэ чинь маш удаан хугацааг туулж ирж, тийм ээ. Тэгэхээр манай өнөөдрийн Монгол улс бол зүгээр би боддгийг угсаа гарлынхаа хөвдөч төр, үндэстэн угсаатан бүрэлдэхүйн хөвдөч төр, төрд улсынхаа хөвдөч төр яг өөрсдийнх нь дээдсийн байгуулсан газар нутг дээр өөрсдийнх нь тэр амьдралын хэв маягийн орчин дээр эн төр тусыг өнөөдөр болтол залгаж яваа баг цөөн усын нэг. Тэгээ ер нь төр тусын зохион байгуулалтаар амьдрна гэдэг хүн төрлөختийн зам юм да. Тэгэхээр төр төсний тухай ярихад эхлээд төр гэж юу юм бэ гэдэг асуудал гарна да. Тэгэхээр төрийн тухай онлайн судалгаа төр чухам юу юм яагаад төр хэрэгтэй болдго юм гээд нэлээд эртнээс эхэлсэн гэж боддог. Шилхэд одоо бидний мэдж байгаа бичиг соёлын дурслаас харах юм бол Грекийн Платон, Сократ. Тэгээ Платон, Сократ эдний одоо том юм бол төр бол шударга ёсыг хангахын тулд төр хэрэгтэй гэж үздэг. Тэр нь ч тэдний ойлголтоор зөв. Тэр үеийн Грекийн
тэр нэгэн бол хотуудаас бүрддэг полис уу. Тэгээ хот улсууд. Тэгээ тэр нэг хот дотроо шууд руу ясыг хангасан хотнаас. А гэхдээ л төр бол хүн төрлөخت нь одоогийн нэг том үзэгдэл зохион байгуулалтын хэлбэр. Олж авсан хамгийн их бол зохион байгуулалт. Тэгээ нэг юу гэж боддог вэ гэхдээ тэр байгалийн чамаар альва нэгдхүн цогц нэгдхүн чанартай зүйл өөрийнхөө дотоод бүрдүүн хэсгүүдийн зохицол тэдний шүтлцээ хангахын тулд нэгдмэл нэг удирдлагаа шаарддаг тэр одоо хүн нийгэмд төрөөр илэрч байгаа. Тэгээ миний ойлголтоор бол төр гэдэг бол одоо хүнээр жишээ ярих юм бол уурга тарих ухаан. Төр ямар байна? Тэр үндэсний амьдрал тийм л байна. А төр ямар байна? Тэр хувьяа тийм л иргэн шүү дээ. За Монгол төрийн хувьд би нэг сонин бодол тээж явуулдаг юм л да. Одоо дэлхий дээр 1000 төмөн үндэстэн байна гэхэд тэрүүн дотор төрийн мэн сүлд өөдөө гэж сүүн цаслаа өргөдөг үндэстэн Монголоос өөр байхгүй. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг төр гэдэг ойлголт нь төрт ёс гэдэг ойлголт нь үндэсний үнэт зүйл болсон. Үнэт зүйл. А энийг магадгүй зарим хүн хараад гадны хүмүүс хэлж байна. Гэхдээ төр янз бүр байдаг шүү дээ гэж. Үнэхээр тийм. Гадны нэг илэрхэн дүрмэг амтан ирээд төрийн чинь гартаа бариад даралж эхэлвэл тэр нь цацд өргөөд яах вэ гэдэг тийм. А гэтэл дотроос өглөө эхэл гадныхны зарцуулсан ямар нэг хөл гар болсон юм төрийн чинь бариад суул яах вэ? Эсвэл ард түмнийг даралж мүлждэг амтан суул яах вэ? Төр юм. Гэхдээ төр хүний уураг тарих ухаантай адилхан тэр нийгмийг авч явах талаас нь бодож үзэхэд төрийг хэн дээдлдэг вэ? Төрт ёсын хэн дээдлдэг вэ? Төрийг уусны бүтээх чадвартай, бүтээж чаддаг. Төрийг төвшөж амьдарч чаддаг тэр үндэстэн оюун санааныхаа үнэт зүйл болгож авч явдаг юм байна гэж би ойлгоод байна. Тэгээ энэ талаас нь бодоход би саяхан өөрөө ч асуултанд хоёр зүйлийг жаахан цаашлуулаад эхэлчихэ гэж бодож байна. Монгол төрийн үүслийг хараад байхад Монгол төр Монгол төр тулс гэдэг их сонь юм. Бид газрын зураг дээр харах юм бол за санжидгуун сая хэлдэг ёсоорууд хүн нүгрнээс хэлий. Одоогийн Монгол улс улсын их үндэс болсон Чингис хааны маань их гүрэн хүн нүгээс хойш 8 дахь их гүрэн юм. Энэ 8 их гүрэн Монгол гэдэг газар нутаг дээр төвлөрөөл энийг тойрол бий болоод байсан. Дандаа их гүрэн. Хүн нүүс нүүдэл нэрүүн төрөө гуйгарах гэдэг Киргиз гал ингээд явна. Тэгээ Чингис хаан манд. Тэгэхээр энэ ямар учиртай юм бэ гэдэг бодох. За сая би санжид докторын хэлдэг бүрэн санал нийлж байна. Хүн нь бол газар дураас гинт гараад ирсэн нэг шоны гараад ирсэн том гүрэн биш шүү дээ. Энийн өмнө байсан бай төр улс байсан байж таарна. Тэгээ би одоо боддгоо Оросын эрдэмтэд маань энэ өөхөкт 5000 жилийн өмнөх суурин газрын одоо малтд хийж байна шүү дээ. Энэ бол нэг юм хэлнэ. За ер нь түүхэнд битэнч үлдээсэн монголчуудын мөрийг үзэх юм бол одоогоос 3540 жилийн өмнө шихэд Вавилоны төрийг монголчууд авж байсан юм шүү дээ. Төрийн дэлхийн хаадын түүхэнд ч байдаг юм. А манай одоо монголч эрдэмтдийн зарим судалгаанд ч дурддагсан бий л дээ. Жишээлхэд Вавилон улсад хаврын хөндөгөөс хана гэж улсаа байгуулж байсан мортонгууд ирээд Вавилоны төрийг аргын туулаас өмнөх 1519 онд одоо сүүлчийн Вавилон улсч ус 1000 жилийн өмнө гэсэн үг л дээ. Вавилоны төрийг бариад 7 үе суугаад явцсан байдгийг. Тэгээ нэг хаадын нэрийг нүцгэхэд улам бурааш, бурн бурааш, хургалж байгаа дандаа Монгол үгүүд. Одоо бурааш гэдэг чинь бол одоо бурааш гэсэн үг л дээ. Тэгэхдээ манайхан чи тайлбар нэрэд янз янзаар тайлбар бурааш гэдэг чинь эртний хэлээр бол умар зүгийн, умрын гэсэн үг. Одоо тэр үгнээс нь бүрэнхий гэдэг үгэнд язгуур нь үлдсэн байна шүү дээ. Бүр гэдэг язгуур нь. Тэгэл явцсан байдна. Тэгэл дэлхийн хаадын түүхэнд өчтөө ямар ухсаатан байсныг мэдэхгүй хаврын өндөгөөс ирсэн мортонгууд л гэж үлдсэн байна. Жишээтэй. Тэгэл ингээ бодоход бол монголчуудын төр өрсөн тэр ёс эртний түүхээ харахад бол ер нь явчиг нэг 3000 4000 жилийн цаанаас бол эхэлжээ тэр дундаас хүн нүгдэг нь том төр гарч ирэв. Чингис хаан төрөө
зардахтай, тунхаглахтай. Онон мөрнийхэн засан 9 хөл цагаан туга авчирч гэж. 9 хөл цагаан туг чинь хүннүгийн сүлд шүү дээ, өдөр юм сүлд. Тэгэхээр эн чинь бид хүннүгээс нааш явсан энэ төрт улс юм а гэдгээ баталж байгаа нэг юм. Тэгээ ингээд бодоход бол Монгол төрийн гарал төр. Нөгөө тал нь бол нэг сони сана гэдэг юм л да. Юу гэхээр манай нөгөө одоо бурхны орон залгарч байгаа нэр төнтөн Батсүр маань биологч хүн л дээ, генетик хүн. Тэр хүн одоогоос 9 жилийн өмнө Монголын монголчуудын генетик гарвал гэдэг номондоо нүүдэл сурчлын тухай бичсэн юм да. Ер нь Монгол орон бол хүн төрөлхтний үүслийн нэг голомт юм а гэж. Тэгээ яг хөө генийн судалгаагаар бол Монгол ген гэдэг бол давмгаалах чанартай Монгол хүний генийг ямар ч генд хувиргаж болно. Мутацтар төр хувирч болно. Эргээд тэр бус үндэсний ген хизээч Монгол ген болохгүй. Тэгээ энэ бол яг хөө таамаг төдөө судалгааны юм ясан. Гэтэл одоогоос 11 жилийн өмнө дэлхийн хүн судлалын түүхэн том хэрэгэлт гарлаа. Урд нь бол бидний чинь неандерталуудаас гаралтай нэг л Homo erectus-ийн үр сад гэж үздэг байсан бол энэ өхүүгийн одоо авны голын хүндүүд байгаа баагаан чулууны агуугаас Орсын эрдэмтэд хүний дунд хурууны яс болоод эмэгтэй хүний 2008 онд болсон. 2011 онд Америкийн Орсын эрдэмтэд шинжилгээ хийсэн чинь тэр бол 50,000 жилийн өмнө хүн. Гэхдээ неандерталын ген биш. Гэтэл сүүлд нь тэр хавиас нь 10-7 одоо шинжилсэн чинь шинжил ухаан юу гэдгийг нотлох хөхтэй зэрэг Монгол нутаг бол хүн төрөлхтний үүслийн бие даасан голомт юм байна. 20-р зууны эхэндээр Америкийн эрдэмтэн Оос Бурн Блэк эднэр чинь бас тийм таамаг дэвшүүлж байсан шүү дээ. Эндрюсийн экспедиц Монголд ирэхдээ тэрнийг ирж ирээд үлэг гүр бол олж утсан болохоос биш. Уг нь бол хүний яс ирж ирсэн юм. Тэгээ энэ нь нотлогдоод одоо хүн дэлхийн хүн судлаачид бол Монгол бол хүн төрөлхтний бие даасан голомт үүсгэн голомт юм байна. Азийн тавцсан дээрээс ингээд тарсан үндэснүүд бол Монголоос гаралтай юм байна. Одоо бидний хүн нүү гэж ярьж байгаа бид чинь ярьдаг шүү дээ. Алтай хэлний язгуур гэж. Төрөг Монгол манж уйгур хэлийг бол алтай хэлнэ гэж хэлдэг. Одоо солонгос уу дөрөнд төрөнд. Тэгэхээр эн чинь өөрөөр хэлбэл юу гэхдээ тэр уг гар бол байгалийнхаа язгуур голомтн дээр гарсан угсаатан тэр төрт улсын чинь хүн нүү гэдгээ чинь зүүн нүү гэдгийг чинь байгуулж явсан гэдэг. Өөрөөр хэлбэл жинхэнэ язгуур гарлаас ургаж гарсан төрт улс. Ийм учраас монголчууд бол төрөлхөж явдаг. Монголын төрт ёс гэдэг бол хүн төрөлхтний одоо байгаа төрт ёсны маш том төрөл. Төрөл одоо грек, европ өнч гэдэг юм уу. Яг л одоо таны хэлж байгаагаар хүн төрөлхтний үүслийн өлгийн нутгийн нэг нь Монгол. Тий. Гэхдээ бас төрт ёсны уламжлалын нэг томоохон үүсэл жишээ бол Монгол. Одоо манай эрдэмтэн Батсүр бол юу юм бэ? 13,200 жилийн өмнө монголчууд генийн хувьд төрт ёсны журмаар амьдрах тэр төвчөнд хүртэл хөгжсөн байна гэж нотолсон байдаг шүү. Ааха. Чингис хааны алтан сургаалаас алтан төрийг хатуужин дагваас ариун нэр бэлэн болмой. Ариун нэрийг бэхэлвээс авсан эр ангид үл болмой. Арга хүчээ их болгоё гэвэл ард цэрэг юг ан асар. Үүчм сул жаргаё гэвэл эй эм югэн ямагт хичээ. Хүн нүүгийн үеэс төрийн хев шинж институцийн тогтолцоо ингээд тасралтгүй явж ирсэн. Тэгэхээр энэ уламжлалын тухай хэрхэн одоо шинжлэгдэж хэрхэн одоо тасралтгүй уламжлагдсан тухай та ярьж хөө. Ерөнхийдөө одоо төр төсний хамгийн гол амин зүрх нь бол тусгаар тогтнол байгаа юм. Бие даасан байдал. Бие даасан байдал. Ер нь төр гэдэг бол тусгаар тогтнол гэсэн үг шүү дээ. Ер нь одоо тэнцүүгийн тэмдэг тавих юм бол. Хоёр дугаарт нь одоо би төрийн толгуур үзэл гэж юм оруулаад байгаа. Одоо амин сүнс нь. Тий, амин сүнс нь одоо жишээ нь тэнгэр үзэлч гэдэг юм уу? За сүүлгэн дээрээ болоод эхтэй зэрэг бурхны шитний одоо
хос ёсны үйлч гэдэг юм уу, өндөр төрийн тухай үйлч гэдэг юм уу. Тэгэл одоо нөгөө төрийн одоо төвч бодлого авах гэхийн хаан гэдэг эдгээр чинь бүгдээрээ нийлээд нэг Монгол төрийн одоо тулгуур үйл болж байна л да. Тэгээ тэрний дараагаар нь бол одоо төр барих ухаан гэж байгаа. Тэгэхээр энэ төр барих ухаан гэдэг бол одоо Чингис хааны үеэс одоо ош үндэслэлтэй би тэр номонда бол 10 хэдэн зүйлээр одоо Чингис хааны төр барих ухаан бол ийм юмд байдаг байна гэдэг. Одоо шудрах ёс ч гэдэг юм уу, одоо сайн хүнийг дэргэдээ авч шатарлуулах ч гэдэг юм уу. Ёс суртахууны хэмжүүрийг. Тий, ёс суртахууны хэмжүүр тэгээд одоо олон юм тэнд байна. За, 3 дугаарт нь бол төвшмөл ёс гэж байна. Төвшмөл ёс. Энэ маань ухаандаа одоо тэр институцийн одоо уламжлал, залхамжлал тэрний одоо хэм хэмжээ юм л да. За, 4 дугаарт нь бол одоо төрийн ёс ёслол гэж сайн чулуун доктор хэллээ. Энэ бол яриа байхгүй нэг одоо орох зүйл нь. За, 5 дугаарт нь бол одоо төрийн бэлэг тэмдэг гэж байна. 6 дугаарт нь бол би тэр төрийн кил. Энийг одоо их чухал юм гэж ингэж үзэж энэ хэд дээр голдуу одоо төрт ёс гэдэг маань тогтож уламжлагдж өөрийнхөө нүүр царайг олж ингэж ирдэм байна гэж. Яг таны саяны хэлсэн энэ хэдэн гол шалгуур төрийн. Тэгэхээр яг энийг хүннүүгээс эхлээд 1000 жилийн турш туулсан Эзэн Чингис хааны үед хүрч байгаа. Эзэн Чингис хааны үед бол би энэ төр ёсны ёс бол бүр оргил төвшөндөө хүрсэн гэж бодож байгаа. Чингис хааны алтан сургаалаас эмээл хэлвээс хогсон моринд зовлон болмой. Янз хэлвээс ил улсын дотор зүтгүр болмой. Иймээс хоосон сүр илүү янз маяг ёслол хэрэггүй. Хэтэрхийх ёслол жирийн ард олонд омог дээрэнгүй төрүүлэх гэмтэй. Дээл гоёл хэлвээс өмссөн хүний биед нь ачаа болохын адил. Хүмүүс бас яахан манай үзэгчд заримдаа бас яахан ташаа ойлгодог юм аа. Хүнүү байж байгаад Сямби ороод ирэхлээр хүннүүгийн бүгдийг хөөж яваад явуулсан юм шиг. Үнэндээ бол төрөл өөр засаглал өөрчлөгдөж байгаа шүү дээ тэр чинь. Тийм биз дээ. Одоо Сямби угсааных нь л засаг барьж байгаа. Уламжлалаа алдаагүй бол одоо институт маш хүчтэй байдаг. Чингис хаан одоо тэр Чанчин бомбод хэлжсэн манай шаньюугийн үеэс гэсэн бол тэрийг хэлсэн боловч бас тэр би уламжлалаа дагаж яваа гэдэг тэр санаага давхар илэрхийлж байгаа нь бол энэ Монголын төр бол гэв гинтхэн одоо үүсэж бий болоогүй энэ уламжлалыг үргэлжлүүлээд улам хүчтэй болж яваа гэдэг санааг гаргасан. Яг тухайн үед одоо төрөн бас бием сурангуй байсан дээр төрийн сүл дөршөө гэдэг тэр цайны цаслаа өргөдөг ард түмэн ховор гэж тэр чинь бүр яс махандаа тултал өөрөө үлгэрлээд одоо шудрага явдал ёс суртахуун одоо тэрийг зөрчсөн төрийнхөө одоо ёс дэгийг зөрчсөн хүн бол ямар цэрлэл хүлээдгийг Чингис хаан биеэрээ үзүүлж өөрөө яаж хуйлаа сахитгийг одоо үлгэрлж чадсан учраас ард түмэн нь одоо тэр төрдөөл хувь заяагаа даатахч бол хамгийн нандин бүхнээ өвөр хүүхдээ улсынхаа газар шороог одоо тусгаар байдал бүх зүйлийг төрдөө даатахч яа гэдэг чинь бүрэн итгэж чадж байгаагийн одоо илрэл. Ихэнх эзэнт гүрэн бол байгуулсан хүнтэйгээ хамт мөхдөг. Тийм биз? Македони, Александр, Юли Цезар, Наполеон. А Монголын эзэнт гүрэн бол хідэн үе угсаа залгаж чадсан. Үүний одоо гол утга учир нь юунд дэв? Чингис хаан төр тулсаа байгуулахдаа эсхий туургатны шударгатгаж гэж. Өөрөөр хэлбэл угсаатны амьдралын орон зайг нэгтгэж тэнд шударгаас тогтоод тэрний аюулгүй байдлыг баталгаажууллаа гэсэн үг л дээ. Гэхдээ энэ төр ингээд уламжлаад явах нь зөвхөн угсаатныхаа чанараа уламжлахаас илүү төрийн үзэл гэж байна. Төрийн үзэл. Монгол төр бол зүгээр нэг монголчуудын тогоон дотор хийсэн хоол биш. Энэ зөвхөн нутгаасаа авсан шавраар ирсэн баримт биш юм. Монгол төр гэдэг бол энэ монголчуудын харьцаж амьдарч байсан орчин дэлхийн төрийн соёл, төрийн ухааны бүгдийн шимийн хүртэж босгосон ийм төр. За би нэг хэдэн жишээ хэлье гэж бодох юм. За Чингис хааны төлөкт оюун төлхөөрт нүгүй.
Хаан хүний 35 эрдмийн дотор хайрлах сэтгэл хамгаан дээд нь гэж. Гэтэл тэрнээс 3000 жилийн өмнө эмтгэхт одоо Бхишма гэж нэр нэгдэв. Манайхаар бол Догшин гэх юм даа, Догшин гэсэн. Бхишма хааны сургаалд юу гэж байдаг өгтөө тэр харц орд байгаа хүүгийн адил хайрлаж асархан хаан хүний дээдийн ёс мөн гэж. Өөрөөр хэл хаан хүн төрт ёсны чинь зорилгыг нь тэр хэдэн мянган жилийн ойлголт соёлоор ингээд авч хэрэгэлсэн байх жишээтэй. Нууц төвч байгаагаад үзье. Хааны үр удмыг ингээд үеийнхэн залгах вэ гэж. Одоо Чингис хааны баруун тишээ дайлахын өмнөд нь асуудал сөхөгддөг. Энэ бол хаан төрийн хамгийн торгон том асуудал шүү дээ. Чухал асуудал. Тэгэхээр тэр донд ганцхан үгүй. Өгөөдөө өршөөл төлөө өгөөдөө хаан болох гэж. Өршөөт хүн гэж хэн юм? Тэр бол инэрэнгүү байх тийм ээ. Инэрэнгүү биш. Өршөөт хүн гэдэг бол философийн ойлголт. Дорн дахны төрт ёсны энтгэ хятад Монгол дор дорн дахны том төрт ёс. Өршөөт хүн гэдэг бол таван шинжтэй гэж хэлдэг юм. Нэгдүгээрт нь шударга. Хоёрт нь натааж өгөө. Гуравт нь шуналгүй. Дөрөвт нь хичээнгүй. Тавд нь нэг үлсэнгүй. Энэ таван үндсийн шинж бүрдсэн хүнийг өршөөлт хүн гэж хэлдэг. Одоо Орос хэлэнд өршөөлт хүн гэдэг ойлголтыг орчуултаа совершенны шинэ гэж орчуулсан байна дээ. Тэр бол яг мөр оноос нь нэр нь тэрэл дээ. Тэгэхээр өгөөдөө өршөөлт энэ ч өөрөө ингээд харуулж байна. Жишээлхэд ингээд Чингис хаан өөрөө тангараг тавьж байгаа. Төрөө барихтаа. Юуг тавьж байна вөх тэр би хатаас болж төрийг бэхлэн сахиж аргамжаа болж улсыг барин хатуужсуу гэж. Тэгэхээр хаан хүн юу хийх ёстой юм? Төрийн тэргүүн юу хийх ёстой юм? Чи төрөө бэхжүүл, төрөө чадварлаг байлгаа, төрөө зангид гэсэн үг. А улсаа хамгаал тусгаар тогтнолоо. Одоо Чингис хааны төрийг ингээд бид нэр үзлийн талаас наваад үзтээ тэр их сонголдоо. Чингис хааны гэрээс залуучуудаа захиж хүүхдүүд минь, дүүнэр минь төв язгуурыг сахиж төрийн төлөө зүтгэж соён хатууж өгтөн. Төв үзлийн номлол энэ дорн дахны гүн философийн ойлголт чинь Чингис хаанд ирсэн сууж байна тэр чинь хэрэгжилж байна шүү дээ тэр чинь. Тэр дорн дахны төрт ёсны ухааныг Чингис хаан авчихсан сууж байна. Тэгэхээр ингэж Чингисийн төр бол соёлын хүн төрөлхтний соёлын үнэт зүйлийг өөртөө бас шингээ татаж авч чадсан төр. Одоо бид нар төрөөс хоёр зүйлээр тайлж байна та уучлаарай. Нэг нь бол энэ Монголын төрт улсын удаан оршин тогтносон үндэс бол уламжлалт энэ үзлээ гүн нэвч ингэж авсан. Тэ мэ? Угсаалтны өөрөө язгуурч ана. Хоёрт нь ганц өөрийнхөө онцлог биш. Бусад улс орнуудын төр засах ухаан, тэр төр засны уламжлалын үзлийг давуу талыг үзлийг өөрөө ингэж харсан. Хамаж авсан. Тэр бол мэдээж нөгөө алтан аргамжаар дамжиж Тэр ухаан гэдэг бол үнэхээр Чингис хааны би арга билгийн тухай сургаалын чаваад янз янз юм авч байна. Одоо бид нэг л яадаг Монголын төрт ёсны үзэл ухаан гэх яг Монгол төрд оройтж явсан үе би. Тэг. А гэхдээ одоо орчин үедээ бол жишээлбэл юу боддгийм л да Германы төвч Михаил Праудин Чингис хааны үзэл алгамжид тэн сайхан ном бичсэн. Монголын төрт ёс одоо хаа вэ? Бид нар бол Монголд байна гэж хэлнэ тийм. Гэтэл Монголын төрт ёсны үзэлч өнөөдөр Чингис хааны их гүрний оршин тогтнож байсан тэр Орос төр хятадын чинь бүгдийг хамраад өнөөдөр байж байна. Социалист гүрэн тогтохдоо эн чинь 1929 онд Халимгийн Эринжин хар даваа битсэн шүү дээ. 40 цагаан тугыг барьж одоо Чингис хааны гүрний суурьндор Орос гүн тогтно гүрэн тогтно. Социалист систем чинь баруун тал нь Лигниц хүрээд Загреб, Белград, Трест хүрээд тэгээд тогтцоо яг л Чингисийн гүрний хязгаараар социалист ертөнцийн чинь тогтно. Хатуу төр, чадвардаг төрийг шүтэх үзэл чинь өнөөдөр энэ дэлхийн улс төрийн амьдралын сүнслэг. Одоо орчин үеийг аваад үзье. Хятад энэ дэлхийн чинь өнөөдөр хоймөрч ингэж тектоник хөдөлгөөнд орж байхад Орос, Хятад хоёр гүрэн чинь өнөөдөр ямар байр суурь эзэлж байна? Эн чинь Чингисийн төрт ёсны үзлийн чинь тэр салаам учир явж байна. Би хувьдаа тэгж байна. Энэ үзэл гэж юм бол төр тогтохын үндэс нь байдаг. Монголчуудын төр хэрхэн үүссэн бэ? Нүүдэлчдэд хэрхэн төр үүссэн бэ гэдэг энэ политогнез гэж энэ их
чухал асуудал юм шиг байна. Төрийн үүсэл арли. Тий. Жишээ нь одоо тэр Америкийн судлаач Барфилд болвол Томас Барфилд. Тий. Хятадд нэг том гөрөн үүсгэдэг зэрэг л хажууд нь нүүдэлчтэй эзэн төв. Хажууд нь нүүдэлчтэй нэг одоо гөрөн үүсээл тэр хятадуудаас юм өн булаахын тулд ингээл хүчин чадал нэмэгдээл гээл ингээд битсэн байна л да. Аюултай хэл хязгаар гэж байна. Аюултайч ном одоо хэл хязгаар гэдэг. Тий, хэл хязгаар гэдэг ингээд ном бичсэн байна. А гэтэл монголчуудын төрийн үүсэл бол тийм биш юм. Дотоодын хүчин зүйлтэй холбоотой. Ягаад өгөхтэй зэрэг би бол нэг өмчлөлийн асуудалтай холбоотой юм уу гэж боддтой. Нэгдүгээрт нь бол мал бол хувийн өмч байсан. Төр бол юу газар бол одоо төрийн өмч байсан. Тийм учраас бол одоо тэр малтай малчид бол хэдийгээр одоо төвөөс сүгдэх хүч боловч а тэрийг хамгаалах хүч нь бол төр байсан учраас одоо нэг тэмүүлэх хүч. Төврөө тэмүүлэх хүч одоо бий болж ингэж тогтчихжээ гэсэн тийм санаа байдаг юм л да. Тий. Тэгэхээр ингэж хувь хүний амьдрал дандаа төрөөс хамааралтай байсан учраас аргагүй төрийн сүлдгэд залбирхаас өөр аргагүй байсан шиг байх юм. За хоёр дахь удаатанд би зүгээр нэг юм тодтоход хэлвэл сонирн болов гэж бодсон юм нь бол энэ 10-тийн тогтолцоо байгаа юм. Тэгэхээр 10-тийн тогтолцоог бол бас гадаадын судлаачид энэ бол цэргийн зохион байгуулалт. Зохион байгуулалт юм а гэж ангиж ярьдаг. А миний бодлоор бол энэ захиргааны зохион байгуулалт. Цэргийн одоо утга учирч бий. Тэгтээ захиргааны зохион байгуулалт. Ягаад гэхээр суурин ард түмэнд бол энэ тосхноос энэ тосхон гүртлэх нь бол нэг захиргааны нэг гэж ингээд тогтооччих болно. Тодорхой. Тодорхой. А хөдөлгөөнтэй ард түмэнд бол өнөөдөр энд байжгаад нөгөөдөр энд очих юм чинь тэр газар нутгийг баримжаалж одоо засаг захиргааны нэг гэж тогтоох аргагүй. Харин өөрсдийн тоолоод та мянга бол нэг нэгж гээд ингээ хэлчихэд бол одоо болж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг нөгөө газар нутгийн орон зайтай бас их уялдаж байна тийм ээ. Тийм, Монгол Угсаатны одоо нэг төрийн институцийн талаар олсон бас нэг тийм чухал одоо ололт юм болов уу гэж бодож байгаа юм л да. Тэгээ энэ бол одоо хоошоо хоошоогоо одоо тэр Күннөөс Ян Бэ Жужаан гээд ингээл яваал тэр төрг уйгур Угсаатныхад ч яваал тэгээд их Монгол улсаар дамжаад тэгээ сүлд нь бол одоо ардын хөвсгөл ялсны дараагаар бол 10 гэр 20 гэл бас байжалаа шүү дээ тийм ээ. Тийм бас их сони юм бэ тийм. Тэгэхээр энэ бол их сони юм байна. Чингис хааны алтан сургаалаас хаан хүн харц хүний авир авирл бас хамаг улсаан алд юу. Харц хүн хаан хүний авир авирл бас хар толгоогоон бар юу. Хансан эйлдэн явхад хашим бяруу мэт ханилан яв. Хартан дайсан луган харвалдах үед харцаг шуу мэт довтлон яв та. Төрийн төрд ёсонд гарч ирсэн зүйл бол хос ёс. Тийм ээ. Хос ёсны үзэл. Энэ хос ёс ер нь Монголын төрийг удаан оршин тогтноход ямар үүрэг гүйцэтгэсэн тухай та бас нэг тодруулж өгөөч. Би бол юу гэж боддгийг гэхлээр төр шашин. Манайх төрөө алдсан үед шашныг идеолог болгож 20-р зуунтай залгаж чадчихсан. Тийм ээ. Тэгэхээр энэ хос ёсны хоёр ёсны одоо онлын тухай бас манай үзэгчд маань нарийн ойлгол төвдөч Хүрлбаатар уга номонд ишилсэн байдгийн. Тэр Ковцгөл аймгийн Таацын Күрээний одоо гавж Цэрэнжав гэдэг хүнээс шавь нь бол да асуусан. Энэ одоо хос ёс гэж юу гэж байгаа юм бэ? Тэгэхээр ер нь бурхны номоор дотроос нь гисгэж 10-20 нүгэл үлдэх тэр сэтэл төрүүлэхгүй байх нь бол бурхны ном гэж байгаа. Нөгөө л нэгүүлсэнгүү байх. Энэрэнгүү байх. Гаднаас нь одоо цэрлүүлж 10-20 нүгэл үлдэж байгааг энэ таслан зөксөх нь бол одоо төр гэж байгаа маа гэж. Тэгэхээр маш ойлгомжтой тайлбарласан. Маш ойлгомжтой тайлбарласан. Тэгэхээр энэ одоо хос ёсны үзлийг бол монголчууд их дээр үес хэрглэж ирсэн юм шиг байгаа юм. Жишээ нь одоо Сүхбаатар говь улс Ямбын тухайн номонд одоо Сямбид бас нэг ламыг улсын багшаар залаад газар хөрөнгө олгоод тэгээд одоо хос ёсны үзлийг дэлгэрүүлж байжээ гэж ингэж битсэн байдаг л да.
За сүүлд нь бол яг хувлаа хаан бол энийг классик байдлаар одоо сонгодог байдлаар дэлгэрүүлсэн. Тэгвэл манайхан бол бас энийг төвдийн тхийн ёсыг авсан гэж ингэж бичээд байдаг юм. Тийм. Энэ нь бол одоо миний бодход тэр эртний одоо сэтгэлийн олвол биеийн хаа алдах гэдэг тэр монголчуудын ухаандаар бол үндэслэлсэн ийм эртний одоо тэр ёсны уламжлал байжээ гэж ингэж боддөг юм. За бирога бол одоо ухаандаа мөнгө тэнгэрийн хүчин дор их хааны суу залиар гэдээ ингэж бичиж байгаа нь бол бас л одоо мөнгө тэнгэрийн хүчин дор гэдэг нь бол оюун ухааны хүч юм. Их хааны суу залиар гэдэг нь бол одоо төрийн хүч юм аа. Энэ бол ингээд хос хос явж байгаа юм гэж ингэж ярьдаг. Докторынхоо юунаас нь жаахан өөр бодолтой явдаг юм уу гэдэг. Гэхдээ үндсэндээ тохирно л доо. Ер нь хос ёсны тухай сургаал бол яг нь Монгол төрдөнд ёсонд хувилай хааны үед л нэгээр хүчтэй орж ирсэн л дээ. Ордон буянт намын цагаан түүхүүд бол хос ёсны номыг өдрөр уншиж байгаа гэдэг. Гэхдээ төрийн ангил дээр би нэг утгын нэг жаахан тийм гуйуулгорсон ойлголт гэж тэр гуйуулга хэн хийвэхэд шашны талаас хийсэн. Манай шашинч эртний энтхэгийн шашны үзэлтэй бас их холбоотой юм шүү дээ. Тэгэхээр эртний энтхэг бол нийгэм өөрөө юм дөрвөн давхраа одоо шиг биармнууд дандаа номлол үзлээ хийж явдаг, шатрууд бол төр зүтгэж явдаг гэдээ ингээд явчихсан. Тэгээ дөрвөн каст тий. Тэгтээ зэрэг эндээс л юу харагддаг вэ гэхдээ зэрэг шашныхаа бачаад биармнуудыг яг хувраг одоо лам гэж үтсэн учраас тэрэнд бол шашны чиглэлээр ингээд яваад гүсэн. Хос ёсны төр гэдэг маань номын төр, ертөнцийн төр хоёр шүү дээ. Одоо хувилай хаан бол сууган төр, шигэн төр гэж хэлсэн байдаг л хөх судрт байгаа. Тэгэхээр номын төр гэдэг маань юу гэхдээ судрын төр, тарны төр. Судр гэдэг үг маань өөрөө үзэл, номлол гэсэн үг. Тарны гэдэг маань сэтгэл засах гэсэн одоо докторын хэлдэг нөгөө сэтгэлийн эзэл, сэтгэлийн баг. Төр байгаа цагт өөрийн үзэлтэй, өөрийн иргэнийхээ сэтгэлийг татах чадвартай байх тухай асуудал. А ертөнцийн төр гэдэг маань хэлбэрийн төр, амгалангийн төр хоёр. А хэлбэрийн төр гэдэг нь одоо манай хэлдгээр бол ардчил гэж хэлэх юм шүү дээ. Ард түмэндээ дарал зов болонгүй тэр төрийг бол хэлбэрийн төр гэж хэлнэ. Улс орныхоо тусгаар тогтолгоор одоо бие даасан байдлыг хамгаалах чадвартайг бол амгалангийн төр гэж хэлнэ. Энийг адагаад нэг хаадууд маань ингэлэгдэв. Энэ дөрвөн ёсыг дөрвөн төрөйг барьж чадсан хааныг бол Алтан хур дэргүүлэгч хаан Чохраавардын хаан гэж Чингис хаан манд төрөндөр очин суух жишээ. Тэрний дараа нь одоо сэтгэлийн татж чаддаг хэлбэрийн төр, амгалангийн төрөөр явуулдаг хурлын хаан гэж хэлнэ. Тэрний дараа нь ертөнцийн төрөйг барьдаг засагт хаан гэж хэлнэ. Хамгийн сүүлд нь одоо гадны аюулаас хамгаалах чадвартай хаанаа бол Баатар хаан гэж хэлнэ. Одоо бид Орсын Баатар цагаан хаан гэд цод өгдөгч бас хааны зиндаагаар нэг зэргэлсэн утгатай юм шүү дээ. Уган санаа нь бол тэгэхээр энээс би юу гэж боддог хөхтэй тэр хос ёсны төр гэдэг бол философийн ойлголт юм. Ерөөсө төр гэдэг нэгдхүүн байвал чи энэ дөрвөн чанарыг олж байж л нийгмээ цогц барьин шүү гэсэн. А энийг бол яг шашныхан маа нөгөө хувилай хааны үеэс номын багш гэж байсан болохоор тэр лугаа тата одоо шашны ойлголт болгоод шашин төрийг хослуулахыг хос ёс гинэ гэж хэлдэг хүмүүс их олон л доо. Би бодохдоо биштэй төр гэдэг чи ерөөсө энэ дөрвөн шинжээг бол агуулсан байна. Ястэ гэж тэгж боддог юм яг байна. Тий. За агуулгаараа бол ерөнхийдөө агуулгаараа дад нэгэд явчихж байгаа. Энэ ойлголтыг бол бас олон янзаар бас Монголын одоо хуучны сэхэтнүүд бол тайлбар бичсэн байдаг л да. Жишээ нь Дэмчиг Доржгой бол одоо улсын хурлд бичсэн нэг захидалтай бол энэ дандаа. Тий, дандаа. Дотроос нь бол одоо энэ соёлоор засах. Гаднаас нь хүчээр засах хоёр бол байна яа, тийм ээ. Арга билгийн асуудал шүү дээ. Арга билгийн асуудал. Тэгэхээр энэ дотроос нь соёлоор засах явдлыг одоо огоорох юм бол энэс хортой юм нөгөө гэж ингэж бүтсэн байдаг тийм. Яг энэтэй би ойлгож байна. Тэгэхээр энэ бол бас нөгөө шашны ойлголтоосоо бол арай нэг өөр болгоод үзэл рүү ёс суртахуун руу болгоод ингэж ярьж байгаа үү? Ерөөсөө тэр доторх юм алдагдахад хэдий сайн төр жолоодох гээд чи амин сүс явахгүй.
Дотоох юм гэдэг нь итгэл үнэмшил. Хүний сэтгэлийг татлаа гэсэн үг шүү дээ. Чингис хааны алтан сургаалаас альва хүмүүний биеийг эзлэх гэж бүү яа. Сэтгэлийн эзлэхийг яаргатун. Сэтгэлийн эзлвэс бие нь хаа одох вилээ. Нүүдэлчдийн хүндүүгийн анхны төр тусаас эхлээд 20-р зуун хүртэл юм уу өнөө хүртэл явж байгаа монголчуудын төр тус бол тасралтгүй үргэлж ирсэн төр. Мэдээж мандал буурал байлгүй яах. Мандал бууралгүй төрч гэж байхгүй. Гэхдээ энэ тасралтгүй үргэлж ирсэн төрийн үзэл санаа, төрт ёсны уламжлал, төрийн зүтгэлтний тээж явах хэв шинж, ер нь төрийн зүтгэлтний хэв шинж гэдэг бол төр тусаа ойлгосон хүний л авч явах. Тэгээ энэ байдал ер нь ямар байдалтай байгаа гэж та бодож байна? Би ингэж бодгийн. Тэгээ Монгол төр яагаад ийм хүч хэрхэг байгаа вэ? Тэгэхээр үзлэр сая цодмон докторын хэлдэгтэй би бас санаа нэгж байна. Хүний сэтгэлийг татах, сэтгэлийг жолоод тэр чадвар маш сайн байсан. Одоо монголчууд Чингис хаан мандууд Мөнх Тэнгэрийг шүтдэг байлаа л да. Мөнх Тэнгэрийн шүтнэ гэдэг бол Аллахын ч дээр аваачаа тэрнийг тавьж болно, Буддийн шашны дээр ч дээ, Бомбын шашны дээр тавьж болно, Христийн шашны дээр тавьж болно. Тэгэхээр Чингисийн төр анхан тогтохдоо одоо харлагт хүчлэг очоод хааныг нолчхаад одоо нэстэрэн шашнтай хүн шүү дээ. Лолихныг шахаж байх нь очоод лолихны өмгөөл Сирд очоход монголчууд нөгөө Христосынхныгаа яргалж байх нь очоод Христосынхныг нь өмгөөл ингээд бүх шашныг авч авсан. Энэ чанар ч одоо төр удаан тогтох төр бат суурьтай байхын үндэс. Одоо Орос орныг аваад үзтээ. Энэ улаан шашны конфесттэй тэгээд нэгдмүүл юм том гүрэн байж чадаж байгаа чинь дотроо зөрчилгүй шашны зөрчилгүй байгаа юм шүү дээ. 20-р зууны Монголын улс төрийн зөвтгөлтнүүдийн хувьд бол би нэг хоёр хүнийг их баг алдаа гаргасан гэж боддог байхгүй юу? За. Нэг нь бол Цэрэн Дөржгөө. За. Нэг нь Амаргөө. За. Одоо харьцангуй баг би таныг гэж хэлээгүй шүү. Тий. Би нэг ихэнх үеийн хүмүүс гэлж. Цэрэн Дөржгөө хэлээд би нэдвэрдээ. Хашир томоо. Тэгвэл энэ хоёрт нэг юм байсан байхгүй юу? Их түүх уншиж ирсэн. Тэ мэ? Тэгээ Амаргөө ялангуяа би Амаргөөг болоод оцсон. Амаргөө бол Амаргөө бол тэр төрт ёсны уламжлалыг харж исэн учраас маш их одоо дэндүүгөө антер гэдэг. Дэндүүгөө антер тийм. Тэгэхээр Амаргөө бол тэр номондоо бичсэн байгаа юм л да. Ер нь сайн төрийг авч явах гэвэл эзэнт гүрний төрийн ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хамгийн сайн Мандан Бадарч байсан үеийн төр төсныхөө уламжлалыг хүн мэдэх юм бол тийм ээ хожуу одоо би Бямсрангойг бол маш их түүх рүү орж ийн гэдэг бол тэр төр засах ухааныг хайж байна шүү дээ. Яаж төр өдөрж ийсэн, яаж одоо харж ийсэн энэ олон удаагийн ярилцлагаас би харж ийсэн уламжлал шинжил. Тэгэхээр бидний монголчуудын хувьд бол Монгол төр төсныхөө уламжлалыг ойлгодог ард түмэн. Нөгөө талд нь төрийг нь авч яваа хүмүүс төр төсныхөө уламжлалыг амин сүнсийг сая тав хүний хэлж байгаа мэддэг хүн. Илүү батвих төрийг байгуулж чадах. Удирдах чадах юм байна гэж. Тэгэхээр энэ төр санжидгуйн судалгаанд бас би дээр үе харж байсан төрийн зүтгэлтний хэм шинж. Төрийн зүтгэлтэн гэдэг хэн байх вэ гэдэг тухай маш их олон янзын жишээ байна. Гэхдээ та нэг товч тодорхой хэлж өгөөш. Тэгэхээр ерөнхийдөө энэ Монгол төрийн одоо түүхийн явцад төрийн зүтгэлтэн бол ийм хүн байх ёстой гэсэн юм нь бол ер нь бараг тодроод сурах хүч шахуу утсан юм байна гэж би ойлгодөг юм. Жишээлхийн бол одоо сэтгэлгээнд тий. Одоо оюун түлхүүр Чингисийн бэлэг сургаал гэдэг одоо одоо яг л хуучны одоо сэхэтнүүдэд монгол бичиг заахтаа багш нь хуулуулан бичүүлээд чэжлүүлээд итгэл үнэмшил болгодог тим юм байж шүү дээ тийм ээ. Гэхдээ зэрэг энд ерөнхийдөө бол одоо нэгдүгээр тэр төрдөө маш их үнэнч байх хэвээр нэг. Жишээ нь одоо Бичээч Батучур гэж хүн байсан
Тэр хүн бол мандах нарны туяа гэдэг номондоо төшмөл хүн бол өөрийгөө төрд нэгэнт худалдагдсан бий гэж үзэж зүтгэх ёстой гэж. Тэгэхээр өөр бодох юм байхгүй байх байна шүү дээ, тийм ээ. Төрийн төлөө. Тий, төрийн төлөө. Тэгэл одоо ухаантай тэр бэлэг сургаалт бол одоо төр ёс мэддэг одоо төшмөл бол төрийн эрдэнэ ч гэдэг юм уу, тийм ээ. Тэгээ одоо төшмөл хүний одоо 9 эрдмийн дотроос хамгийн одоо сайн нь бол одоо төв. Төв сэтгэл гэж ингэж үзэгччээ. Дайн нуруу. Тий. Тэгээ одоо зорьсон зорилгоо бол одоо ерөөсөө өөрчилж болохгүй чулуун чавцсан бичиг мэт гэж байгаа юм шүү. Тэгэхээр сэтгэл зүрхэндээ бол тэр зорьсон зорилгоо бол тэгж хатж явах нь байна, тийм ээ. За тэгээд энэ мэтлэнгээр энэ миний саяын дурддаг сургуульчуудд бол одоо төвшмөл хүн ямар байх хэвээр вэ? Хаан хүн ямар байх хэвээр гэдгийг бүгд нь бичсэн байдаг. Жишээ нь хаан хүн бол одоо арт түмнээ хайрлаж явах хэвээр. Ноён хүн бол дур баг тогтоох хэвээр. Тогтоож явах хэвээр. Төвшмөл хүн бол авилгаахгүй байх хэвээр гэдэг ингээд тэр чинь тус тус нь ингээд эренбэлцсэн юм байдаг л да. За тэр одоо хүний хийжсэн үйлийг бол сайн талаас нь дан үнэлэх биш, муу талаас нь дан үнэлэх биш. Хүний одоо хийсэн ажилд бол сайн ч юм байдаг, муу ч юм байдаг. Жишээ нь одоо цэрэнд орж байгаа дээр бол одоо юмсрангой тийм юм бодох шиг болно. Тэгээд бий жоох миний сайн гарал үүслийн тухай болоо гэсэн. Сайны сайнаар мууг нь муугаар л ярих басна. Нэг их тэгэхэд цэрэнд орж байгаа бол Монгол төрийн гарамгай төлөвтэй түүхэн хүн. Гэхдээ цэрэнд орж байгаагаа би нэг юм дээр алдсныг нь боддог юм л да. Тэр нөгөө чинийг 64 донд бичиг тэрний гардаж аваад дипломат ясны алдаа хийчихсэн үлд нь бадан дорж төр хоржин бүдлж өжлөгэд төр өн гацсан хүн шүү дээ. А гэхдээ тэрнээсээ маш том сурны богд гардаахан бангадуулж аваад тэгээ төр сайхан төвшөө болж явлаа та. Тэр талаас нь тэр бол яг алдсан хүн. А гэхдээ эргүүлээ төрөө босгоход зүтгэсэн хүн. Би саяын өөрийн чинь асуусан асуултанд боджоороо санджидгүй хариулт. Монголын төрийн хүн гэж. Жишээлхээр одоо оюун төлхөр бид нар аваад үзээд нэг стандарт. Одоо тэр бол ноёд зор бүх хүнд ер бүх алмууд гэж. Арслан мэт ноёныг бар мэт төшмөл даа. Бар мэт ноёныг эрүүс мэт төшмөл даа. Эрүүс мэт ноёныг чон мэт төшмөл. Чон мэт ноёныг үнэг мэт төшмөл. Энэ чинь бүх шатны ноёд бол одоо эрх баригчд хамаатай түүхийн үеийн үйл өнөөдрийг хүртэл төрийн эрх барьж байгаа улсуудад нэг талаас албатан ноёны шинж дагаж байгаа улсууд нь ноёноч хэн бэ гэдгийг харуулна. А ноён ямар байвал дагаж байгаа улсууд нь тийм байна гэдэг. Энэ бол маш том гүн сургаал л да. Сургаал стандарт юм. Тэгээ энийг л одоо манай төрийнхэн бас хизээ өргөлж бодож яваасаа гэж боддог шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт хэдийгээр Монголын 2000 давсан жилийн төрд ёсны уламжлалыг тий төрд ёсны уламжлалыг нэгэн цагт багтааж ярих адрамата. Гэхдээ та бүхний ярьсан зүйлээс харахад Монголын төрд ёсны уламжлал бол дэлхийн бусад улсуудын төрд ёсны уламжлалын гон цагтай дутхааргүй. Энэ олон жилийн турш Монголын төрд ёсны уламжлал тасралтгүй үргэлжилж байж. Монгол төрд ёс түүхэн уламжлал төрийн зүтгэлтнийхээ тэж явуул зогсох ёстой тэр амин сүнсийг тасралтгүй авч явж өнөөдрийг хүрсэн нэгэн улс байна гэдэг нь бол харагдаж байна. Нөгөө талаасаа монголчууд бид нэр энэ төрд ёсыг цааш нь олон мянган жил олон зуун жил явуулъя гэвэл бусдаас биш өөрөөсөө тэр амин сүнсээ олж авч тэж явах ёстой шүү. Тийм ээ? Гарах. Биднэрт дамжиж ирсэн бичиж үлдээсэн бүх өвлөж авч явах тэр бүх зүйл бол өөрт нь байна. Манайд өөрт байна. Одоо сая санджидгаа хэлсэн. Авилга янз бүрийн одоо ингээл зовоол байдаг байхгүй манай төр засаг үеийн үед. Үнэн дээр тэр оюун дөлхөрийг уншуулхад л баг ойлгож болохоор юм байхгүй юу? Түшээ хүн ямар байх вэ? Төрийн албан хаагч хүн. Төрийн албан хаагчийн ёс зүй гэдэг юу байх вэ? Ах цахаа яаж хөндлөх вэ? Тэр төр удирдах хүмүүс нь ард иргэдтэй яаж хандах вэ?
ард иргэдийн төр улстай яаж хандах ёстой гэдэг бидний тэртээ тэргүй бүх юм байна. Тэгэхээр Монголын төр улс ёс бол тасралтгүй үргэлжлэж өөрийн мөн чанар философийн бий болгож чадсан ийм төр төсний уламжлалтай ард түмэн байна. Энийг одоо цаашд нь хаан хөвгүүдийн сургуульд гол үздэг юм нь өмнө байсан төр Яавал Мандан Баатартай, яавал Үгээрийн ундыг тэрийг л ясмахын тулд шинж дүр гэдэг дээр би нэг ганцхан юм чи. Тэр нь юу вэ нөхдөд зэрэг ер нь одоо ингээл бараг Чингис ханаас хойших энэ Монголын нэртэй зүтгэлтнүүдийг ингээд үзэхэд нэг онцгой шинж нь бол маш их гүнзгий боддог. Үгдөө их цөөтэй. Тэгээд нэг дугуурхаараа бол одоо маш одоо чухал юм хэлдэг. Ийм байж. Одоо жишээ нь амаргайг бол ингээд улс төрийн төвчлөөр сууж ягаад одоо дугаа сууж байгаад бол одоо шийдэж бол чадахгүй байгаа асуудлыг ганцхан үгээр шийдчихдэг байсан энэ төр. Самбуугаа ч юм уу. Тий, самбуугаа ч юм уу тийм ээ. Өөр хоёр дахь шинж нь бол тэр хуулийн ахсан дэйдэлдэг юм байж. Жишээ нь одоо бомб цэнтгүүнд хорооны дарга нь орж ирээд одоо хороон даяар одоо нохоо алах ажил явагдаж байна гэж ярьж л тээ. Тэгсэн бомбсын дугаа оо би ч гэсэн нэг тгэл нэг нохоо алж арсын тушаа юу айц гэж. Хуулиа тагж байгаа шүү дээ. Хорооны даргын хавганд орж байгаа байхгүй юу? Одоо бол хорооны дарга кин гэдэг хүн байна уу гэхээр мэдэхгүй шүү дээ. Гурав дахь жишээ бол одоо их аривч хямгач. Төрийнхөө мөнгийг хямгаддаг байж. Жишээ нь одоо энэ дээр бол би нөгөө цэринд орж байгаа гэх хэрэгтэй байгаа. Цэринд орж байгаа нэг удаа илтгэлийнхаа төслийг ийм олон цаас нааж ягаад бичээд гараад ирсэн. Тэгээд доороо байсан улсуудад би одоо таануудын хайсан цаасны өөдсөн дээр эвлүүлж нааж ягаад одоо ийм илтгэлээ бичлээ. Илтгэлээ бичээд ирлээ. Улс хүрэн маань одоо мөнгө зоос нэмгэн байна. Таам нар маань одоо энэ цаас хэмнэж байна гэж. Цаас хийж чадахгүй. Тий. Тэгээд өөрийг бас нэг өвдөд ингээд гадаад явж эмчлүүлээ гэхээр Көгшин үгэнд хатг гарлаа гэд улсын мөнгөрөөд яах вэ гэж хэлчихсэн гэж. А гэтэл мань хүн бол ерөөсөө тэр үед жарал хүрчсэн хүн байхгүй. Орос руу эмчлэх гэхэд өгөө гэсэн. Тэгэхээр би энэ гурван шинжийг бол одоо тэрүүчийн хэлсэн төрийн төлөө чин сутрагаар зүтгэх гэж хэлдэгтэй бол одоо нийлээд Монгол төрийн төшмөлийн одоо хэв шинжийг бүрдүүлдэг ийм дөрвөн гайхамшигтай зүйл байна гэж бодоод байгаа юм л да. Монгол төр юугаараа хүчрэх юм байсан юм байна. Тэгэхээр Монгол төр бол одоогийн бидний хэддэг нэр томьёогоор бол инновацийн төр. Тэр үеийн технологи, эрдэм, оюун ухааны бүх сорыг өөртөө татаж чадсан төр. Цэргийн техник гэж онцсон техник байлаа, жишээл галт зэвсэг байлаа, гар бөмбөг байлаа тэр үед чинь мэрэгдэг их цуглуулдаг. Мэдлэг оюутан хүмүүс. Хаанал явсан хамгийн түрүүн Эрдэмтэн номтой улсуудыг нь, урчуудыг нь Чингис хаан бод өөрөө цуглуулж авдаг байлаа та. Тэгвэл нэг юм бодны одоо төрөө Монголчуудын оюуны чадал гэж. Жишээлхэд дэлхийн нарыг тойрдог юма гэдгийг 16-р зууны үед одоо Коперник нотлоо тий. 16-7-р зууны үед чинь дэлхийн тэнхлэгээ хэрэгдэг юма гэдгийг нотлоо. 17-р зууны үед чинь татх ертөнцийн татх хүч гэж байдаг юма гэдгийг ингээд Европын шинжил ухаан нотолж байгаа. А гэтэл 1326-аас 91 оны хооронд амьдарч байсан одоо Алтан Ордын нэг яруу найрагч Сефи Сарай одоо өөрийнхөө юунд бичиж байгаа нэг яруу найрагт. Дураараа орших дэлхий нарыг тойрон эргэх шиг дурлал хайрын сүлд нь татах хүчийг мэдрэв гэж. Тэр чинь Коперникас 150 жилийн тэр Ньютоноос татах хүч нээснээс 200 жилийн гарын жилийн өмнө дэлхийн нарыг тойрдог юм, дэлхийн тэнхэргээр гэдгийг, дэлхийн татах хүчин дуршдаг юм гэдгийг мэд. Ийм их шинжил ухаан. Одоо монголчуудын шинжил ухааны өвөхөд чинь үлэг өхийн одон орны таблиц байна. Энэ чинь ойрхон дурнтын ер нь хамгийн шилдэг таблиц шүү дээ. Синусын функц гэхэд одоо 9 оронтой тоогоор бодож байна. Одоо манай математикчдийн сурах хүч чинь 4 оронтой тоогоор явж байгаа гэдэг үг чинь. Тэгэхээр монголчуудын
шинжил ухаан. Төр улсын хүчтэй байх нэг үндэс бол технологийн дэвшил. Өндөр технологийн хэдлэх, эзэмших, мэдлэг ухааныг хэрхэмлэх, тийм ээ? Оюун ухаанд хүнээ төших, өөрийнхөө өв соёлыг мэдэх энэ одоо амин сүнс зүйлүүдийг авч явж чадсанаар Монгол төрийн энэ дамжиж ирсэн түүх явж ижээ. Монгол төр тэр үедээ хүчтэй байж. Тийм үедээ хүчтэй. Одоо бүр хамгийн өндөр хөгжилтэй байсан шиг байгаа. Тий. Жишээ нь одоо тэр Марко Пологийн ном энтриг уншаад үзэхдээ зэрэг монголчуудын талаар хамгийн сайн сайхан юмнуудыг бичсэн байдаг байхгүй юу? Эцэндээ үнэлчилгэн, төшөөртэй айлгэн, хоорондоо хэрэлдэтгүүлгэн, биевиндээ тусалдгэнлгэн, за тэр бусдын авгай хүүхдийг оролдотгүүлгэн одоо ингээл их олон юм байдаг. 2-3 хоног хоолгүй явах. 2-3 хоног хоолгүй явах. Өөр нэг юм нь бол яаж яаг хөхтэй зэрэг энэ монголчууд жишээлх юм бол одоо ингээ аян даанд явахтай зэрэг тэр олон мянган цэрэг хэдэн сумтаа явдаг байсан юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Нэг цэрэг хэдэн сумтаа явах вэ? Тэр чинь бол айх төрх олон сумтаа явж ажил байлдах байлгүй дээ тийм ээ. Мэдээж. Тий. Тэгэхээр зэрэг одоо тэр их сумыг одоо яаж хийж ирсэн юм бэ гэдэг. Тэгэхээр тэрийг бол ер нь бараг л эр хүн болгон өөрөө хийж ирсэн юм шиг байгаа. Одоо Чингис хаан баруун тийш аян даанд явлаа. Тэгвэл эндээсээ дарахчуудаа очиад Инсэ мөрний ихэн дээр одоо Хянган хот гэж. Хянган хот 100,000-аад хүнтэй хот байсан байгаа. Дарахчууд. Тэр дарахчууд тэр Хорезм руу байлдаж авсан 200,000 зэргийн сум, дөрөө, мөрний амгай, хууяг, дуудлага тэгэл Бомбай хүрч чад Бомбай хийнэтэй. Тэр чинь тийм хот байгуулж тэгж одоо үйлдвэрл зохион байгуулж байж тэр том дайныг хийж байгаа юм тий. Тэгээ бодоход бол ер нь монголчууд бол зүгээр нэг дам малдлаад явсан биш. А ер нь орчин үеийнхээ өвлөвшөлттэй бүхнийг хурааж чадчихсан улс л да. Одоо жишээлхэд Михаил Фараудын бол бичлээ. Монголчууд манжууд ялагдсан бол ном сум галт зөвсгийн эсрэг байлдаад ялагдсан юм шүү дээ гэж тий. Тэгэхээр технологийн дэвшлийг зорьсон шинжил ухааныг хөгжүүлсэн цагт Монгол төр хүчтэй байв. Тэгж л би боддог л дөө юм дээр. Өөр нэг бидний ярих зүйл дотор орхигдлоо гэж бас харамсал суун. Төрөө би цолгон докторыг хэлэх болов уу нөгөө нэг төрийн зохион байгуулт инсэнэд бүтсэн тухай. Тэгэхээр жишээлхэд ингээд та бүхэн мөн ярьдаа Чингис хааны үед ингээд захиргаа цэргийн зохион байгуулт нэг байлаа гэж. Миний бодлоор бол захиргаа, аж ахуй, цэргийн зохион байгуулалт нь нэг хамт энэ гурав. Одоо энэ ёс чинь сүрд нь. Жишээлхэд одоо манай социализм үедгээд бид нэр сайн муу янз бүрээр хэлэхэд байх л да. Гэхдээ хөдөө аж ахуй нэгдэл сумын захиргаа хоёр чинь нэг байлаа. Засгийн захиргаа, төрийн захиргаа, аж ахуй удирдлага хоёр чинь төрийн өмчийн хүрээнд. Тэгэхээр эн чинь очиод би утгатай тэрэл нөгөө одоо дээр үеийнхээ зохион байгуулалтаа савж байгаа. Хүн нэгдлийн үед бол хүн нүгэн үед бол манайхан их хүйлгний зохион байгуулалттай байсан л да. Тэгтэл 10-100,000 гэдэг ихтэй чинь зэрэг наадхи чинь зүгээр бүх төрийн захиргааны аж ахуйн удирдлага нэг болгоод авчихлаар чинь. Тэгээ яг энэ сонгодог хэлбэр нь юуны дараа нэг отгын систем л да. Тэ мэ? Засаг захиргаа, овог угсаа, хөрөнгө мөнгө тэг. Төрөний санджидгаа хэлдэг тэр төшмөлийн ёс төрийн зүтгэлтийн одоо хэвшин жил өнхөрч болоо. Мандах төрийн сайд төшмөд өөрийн гимиг илчлэн таниулна. Буурах төрийн сайд төшмөд өөрийн гимиг хуун нуун хаанаа гэж бүр тодорхой хэлж байгаа шүү дээ. Ингээд эрхэм хүндэд үзэгчтэй Монголын төв цоврол нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монголын төр төсний уламжлал түүхт түүхэн зүтгэлтүүдийн асуудлаар бид ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.